сайн бацхан уу бүгдээрээ. А 96 дахь топиктоо бүртгүүлж амжсан уу. За топик шалгалт маань 2024 оны 96 дахь шалгалт маань 10 сарын 13-нд байгаа. За сүүлд одоо ярианы шалгалт нэмэгдсэн шалгалт маань жилд 3 удаа явагдана гэдээ бас хуваар нь гарч ирсэн байна. За топик сайт руу ороод бүртгүүлэхдээ өглөөний 10 цагт эхэлдэг ба. За эхлээд орохдоо логин гэдэг дээр одоо өөрийнхөө ID болон пассвордтаа хийгээд ордог байгаа. За яг 10 цагт ороод бүртгэлээ хийхгүй бол хүссэн сургалтаа одоо бүртгүүлж чаддгүй байгаа. За орохоор 96 дахь топик гэд хамгийн доод талын хэсгийг сонгоод топик 2 өгөх гэж бол 2-ыг сонгоно. За топик 2 маань 55,000 вооны хурамчтай байгаа. Эндээс одоо мөгөөгө их хэл дээрээ монгол хэл бол монгол хэл, англи хэл бол англи хэлээ сонгоод жигоб бэрэгжил дээр оюутан бол оюутан одоо товчлуурыг сонгоно. За дараа нь хамгийн доотлын хэсгийг идэвхжүүлж дараачих хэсгэлүү ордог байгаа. За тэгэхээр одоо энд одоо чонче, сөүлийн бүртгэл, кёнгидо, инчон гэд бүгд гарч ирж байна тийм ээ. Сургуулиудынхаа нэртэйгаа, хаягтайгаа гарч ирж байгаа. За энэ дэр магам магам гэ хараар тэмдэглэсэн байгаа нь бүгд судал дүүрсэн гэсэн үг. Сөүлийн сургуулиуд өглөө ер нь 10 цагаас бүртгэл эхлэхэд 5,000 дотор 10 минут хүрэхгүй бүгд дүүрдэгээ. За тэгэхээр тэр чаньо, пик, саашип, чил, жуасок гэдгийгсэн байгаа нь одоо 147 судал үлдсэн байна гэд одоо энэ сургуулиудаа сонгох боломжтой байна нэ. За хаяг нь үрчл гараад ирсэн болохоор сөүлээс хэр хол юм бэ? Би одоо гэрээсээ явахаар хэдэн минут явдığım бэ гэдэг одоо сургуулийн хаягийг хийгээд харж болох нэ. За гунжууд яг юу гэдгийг сонгоод дараачийн одоо таам дангигээ 55,000 оны доотлын төвчлөрийг дарддаг байгаа. За тэгэхээр энэ дэр одоо таны мэдээлэл гарч ирнэ. Бүх мэдээлэл гарч ирсний дараа хамгийн доор байгаа яаж мэдсэн бэ топик шалгалтыг гэдэг дээр одоо интернет алин сонгосон болон тийм ээ. За өгч байгаа зорилго солон сэлний төвшөнгөө тогтооно. За доор тооцоо хийх арга маань шинэ юм кад, зээлийн карт болон дансаар хийх үү. Дансыг сонгоод 55,000 төгрөг дарддаг байгаа. За тэгэхээр энэ бүрэнгийг идэвхжүүлэх нь тийм ээ. Таам дошлорыг дараа хана банк бол хана банк, үрийг бол үрийг сонгоод тэр доор нь одоо утасныхаа дугаарыг хийдэг байгаа. За тэгээ утасныхаа дугаарыг хийхэд таны утас руу одоо бас мессеж очино. Тэгээ дээрээс нь мэйлэр хэрвээ сонгосон бол мэйлч бас давхар ирдэг байгаа. Доошо гүйлгээд хуагин гэд товчлуур байгаа. За болцсон гэдэг тэр товчлуур дээр дарахаар танд одоо дансны дугаар руугаа 8 сарын 7 хүртэл хийгээрэй гэд мессеж ирдэг байгаа. Dreamon Korea сургалтын төвийг үргэлж дэмжлэг та бүхэндээ маш их баярлаа. Манай сургалтын төвөөс гарсан Монгол тайлбартай номнууд маань бүгд одоо хүргэлтээр гардаг. За мөн одоо топик сургалтууд маань зарлагдсан явагдаж байгаа шүү. 10 сарын топикт бэлтгээд их сургалт орох гэж байгаа. Топик оноо шаардлагатай хүмүүс байвал хизээч хамаагүй ирээд төвшөнгөө тогтоолгоод сууж болно.